Төрлөктөн сансарт нисний 60 жил, Монгол хүн сансарт нисний 40 жилийн өг тохиолдуулан бүгд найрамдах Монгол Ард Улсын Баатар Хошууч генерал Гүр Архичааг нийслэл Улаанбаатар хотын хүндэт иргэнээр өргөмжлөлөө. Оросын соёлын шинжлэх ухааны төвд энэхүү хүндэтгэлийн үйл ажиллагаа үзэгсэлэн зэргийг зохион байгууллаа. За нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн урлын тогтоолоор бүгд найрамд Монгол Ард Улсын Баатар, Зөвлөлт холбоот Улсын Баатар, Хошууч генерал Гүр Архичаа, мөн Зөвлөлт холбоот Улсын хоёр удаагийн Баатар, бүгд найрамд Монгол Ард Улсын Баатар, сансрын нисэгч Хошууч генерал Шинобэков нарыг нийслэл Улаанбаатар хотын хүндэт иргэнээр өргөмжлөлөө. Мөн Хөдөлмөрийн Баатар сансрын нисэгч Ганзориг, Монголын сансрын багийн гишүүн Сайн Цог нарыг хан гард дунгаар шагналаа. За Монгол улс сансрын уудамд техник гаргаж туршсан 5 дахь орн болсон, сансрын судалгааны төхөөрөмж үтээж нислэгийн явцад ашигласан 20 дахь орн болсон, за нисгэгч тойрог замд амжилттай өргөсөн дэлхийн 10 дахь улс болсон ийм түүхэн өдөр гэдгийг өнөөдрийн Монгол улсын иргэн бүр тэр дундаа ирээдүйн хойч үедээ уламжлалуулан үлдээх ийм түүхэн үүрэгтэй гэдгийг албан ёсоор бас дуртан зүйтэй. 1981 онд Улаанбаатар хот нийслэлийн хүндэт иргэн болсон хоёр иргэнээ шин үндсэн хуулиар баталгаажиж Монгол улсын нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулиар шинээр бий болгосон Улаанбаатар хотын хүндэт тэмдгийг дахин одоо шийдвэр гаргаж гардуулж байгаамаа, баталгаажуулж өгж байгаамаа. Яг ийм мөчийг тохиолдуулаад Монгол хүн сансарт нисэн 40 жил болон тэрэнд орсон хувийн нэмрийн нүгнэлээд одоо ийм модон авсан явдалт нь бол гэр бүлийн зүгээс баяртай байна. За энэ сансар судалт сансарын нисгчид 3 жил одоо хотгонд оролцож байгаа тэрнийг гүр ахичааг нисний дараагаас хойш өнөөдөр хүртэл бол шинжлэх ухааны академийн информатикийн хүрээлэнд эдэмшигний ажилтнаа захирал дарга байж байгаа. Энэ хугацаанд бол тэгэл яг сансар судлалын тэр үеийн ерөөсөө интеркосмосын хөтөлбөрт заагдсан одоо хөтөлбөр бол тийм л юм байсан байхгүй юу? Ерөөсөө социалист орноос нэг нэг төлөөлөгч л нисэн гэсэн. А тэгээд бэлтгэлдээ тэрэн дундаасаа нэг нь нисдэг юм л жамтай байсан. Босод бүх оромч тийм байсан. Тийм. Хэрний л адил болсон. За хүн төрлөختийн сансарт нисний 60 жил Монгол хүн сансарт нисний болон Монгол зөвлөлтийн сансрын хамтарсан нислэгийн 40 жилийн од зориулсан хүн их дэлхийн сансрын уудам сэдэвт Орос Монголын хамтарсан үзэгсэлэнгийн нэлт боллоо. Энэ үеэр Орос Албаны улсын ерөнхийлөгч Владимир Путиний зарилгаар Орос Албаны улс болон Монгол улсын хоорондын иж бүрэн түншлэгийг хөгжүүлэхэд гавьяа байгуулсны төлөө Монгол улсын иргэн бүгд найрамд Монгол Ард Улс зөвлөлт холбоот улсын баатар Хошууч генерал сансрын нисэгч Гүр Архичаад Орос Албаны улсын төрийн дээд чагнал Александр Невскийн одон Орос Албаны улсын онц бөгөөд бүрэн эрхт элчин сайд Азизов гартууллаа. Монгол улсын засгийн газар та бүхнийхээ үйл хэрэг оруулсан хувь нэмрийг үргэлж үнэлж одоо цаашдаа та бүхний үйл хэргийг үргэлжлүүлэх за мөн залуу эрдэмтэн судлаачдынхаа үйл ажиллагааг одоо улам дэмжиж ажиллах тал дээр бодлого шийдвэрээ гаргаж шинжлэх ухаан, мэдээлэл технологи, сансар судлалын үйл ажиллагаанд оролцоогд нь хангаж ажилсаар байх болно гэдгийг дахин хэлье. Орос Албаны улсын Хошоо Баатар, бүгд найрамд Монгол Ард Улсын Баатар, Зөвлөлт холбоот улсын сансрын нисэгч Жанабеков, бүгд найрамд Монгол Ард Улс Зөвлөлт холбоот улсын Баатар, бүгд найрамд Монгол Ард Улсын сансрын нисэгч Гүр Архичаа нарын бүрэлдэхүүнтэй Зөвлөлт холбоот улс бүгд найрамд Монгол Ард Улсын сансрын хамтарсан баг Союз 39 хөлгөөр 1981 оны 3 дугаар сарын 22-ний энэ өдөр 22 цаг 42 минутад хүрч 3 дугаар сарын 30-ний өдрийн 19 цаг 42 минутад итгэлхийдээ амжилттай буусан юм а.